За, өнөөдөр бид Сабагийнхаа харилцагчийн үйлчилгээний сургалт болон workshop-д ирээд явж байна. Тэгэхээр одоо нөгөө бид нар бол ингээ үндсэн бизнесийнхаа процессын хувьд л хөгжүүлэлт хийгээл анхаарал явж байдаг. Гэтэл яг харилцагчийн үйлчилгээ гэдэг маань өөрөө хамгийн гол бизнесийн нэгжүүдийн одоо нэг боловч дэлхийн тренд хаашаа яваад байгаа, энэ дээр юу мэдэх ёстой юм гэдэг хамгийн сүүлийн үеийн чиг хандлагын талаарх мэдээллүүдийг харилцагчдаа өгөөд сургаад, тэгээ ингээ хамтдаа хөгжөөд явж байгаа ийм арга хэмжээг зохион байгуулж байгаад нь бол маш талархалтайгаар одоо хүлээж авч байна. Тэгээд энэ арга хэмжээнүүдээ байнга тогтмол явуулдагт нь бас баярладаг. Тэгэхээр бидний одоо нөгөө нэг менежүүдээ сургах, өөрсдөө сурч хөгжих тэр хэрэгцээг бас давхар хангаж явж байгаа. Сабагийн хамт олондоо баярлалаа.